Маяу би буюу миний Улаанбаатар нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Би Улаанбаатар хотынхоо зүүн жигүүрээр нэг жоохон аялье гэж одоо даа хүрээ зах дээр хүрэлцээрсэн байна. За энэ өдрийн мэндийг хүргэе танд. Крус машин гэхэд хамгийн залуу ондоо гэж ярьдэн шүү дээ. Хэдэн оны хорж ирж байна Монгол? За сайн байна уу? За ганц ойрхон юм асууж байгаа. За одоо тэгэл үүд болохоор машины гэрэл тэхээ арай ахиу зарагдана. 44 караун ч юм уу 20-30 градус нэг гэж харьцуулаад харж байна. Шинэ машин одоо ингээд чамаас судалтаж аваач юм уу? Дугаар энэ тэр одоо яад юм? Тэр талаар бас мэдээллийг зөвлөгөөг бас өгөөч. Дараагийн дугаараар бид хамтдаа эргээд уулзцагай. Тэр болтол түр баяртай үзэгчтэй.